2024 оны 11 сарын 28-нд болж. Өчигдөр өвдөд, өнөөдөр өвдөд одоо эмнэлэг явж байна. Охиноо агаа дээр үлдээсэн. Бүх юмнуудаа ачилсан. Одоо ерөнхийдөө эмнэлэгт үзүүлээд хиттэй их юм бол бүх юм алдсан гэж болж байгаа. Сая өвдөлт өгч байна. Өвдөж явахт нь юм ярьсан чинь дугуй тэнэг юм байна. Явж байна. Тий агаад маа. Бөөди одоо ингээд шүүтэйгээ уулзсан. Яаж нэрэ? Одоо л боллоо. За нэг иймэрхүү байна да, иймэрхүү байна, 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 байна. За ингээд нэг мод гээд гадаа хүлээж байна. Дахиад л нэг лүг хүлээж авах гэж байна. Луу төв гэж байна. Гурав дахь луу. Манай гурав дахь луугаан төрөх гээд. Том лууг төрөх гэртээ үлдээсэн. Одоо уйлж ингээд явна да. Тэглэж байдаг. Тэр цонхон дээр. Одоо яг юм. Оо. Гэт 3 минутын зайтай өвдөж байгаа манай хоёр. За Туркод ирсэн байж байна. Өчигдөр орой 27-ны орой 1 цагт өвдөд өвдөг гэртээ хүрэж аваад тэгээ өнөөдөр 28-ны өдөр 11 мөрөг ирсэн чи 5 3 нэгдсэн гинэ. Тэгээ усна гараад тэгээд өрөө мөрөөгөө сонгочоод өрөөндөө ирж орж ирчээд ургийн бичлэг айлгуулчаад одоо ингэ өвдөж байна. Хайгараа. Энд ч орж ирсэн. Одоо цаг 16 цаг болж байна. 16:50 гээд төрьё. Үүдээ чи уулзъя гинэ. Ямар хөдөлтэй ингэ байж байна. За бака амжилт. Бит хоёрт амжилт хүсээрэй. Бай. За манай луг юм ээ. Лугаа хүлээж байна. Бас нэг лог юм ээ. Бас нэг луг юм ээ. Энд бас нэг луг яав. Дуугийн дүүгээ тосгоо та. Бас нэг лог ээж. Энд өндөөж буцалж Буцалж байна. байна. Өндөөж. Эмдэж босч. Босч л даа чи салхил байгаа гэсэн бохоос. Надад ч туцгаад халуун саунд хийгээ сайхан. Би нэр хин ихч рүү яриад төгөө. Энэ хооронд нь гялс явж хүүтэй хоолыг хийж өгөхгүй бол. Хүүхдүүдтэй хооллосон. Дуулаад үлдээж өглөө. Буцаад эмнэлэг явж байна. Тэгсэн чинь байхгүй оронд төрсөн байна уу? Маань нөхөр жоохон төвчрээд хааш муутай байж чадсангүй гэдэг. Одоо би энэ нөхрийнхөө яарч стресстэй жоохоос гэдэг би үнэндээ айдгаа. Яарсан үедээ нь зарим нэг бүр зориггүй явах юм. Гөө зүгээр нэг юм хөдөө хэр доошо голоор их явж байгаа юм шиг. Мөлхөөлөө. Хүү урд руу орлохгүй. Тэг өөрөө явахгүй. Нэг үхэр шиг л Төвчрэлтэй зам руу оруулсан гэд надад уралцсан. Хүүхдээ өнөр ер нь амьдралаа заалгах зүг юм уу гэхээс ер нь зам мам заалгах шаал бодлоо. Ингээд хүүхд болохоор ер нь ямар мэдрэмж авдаг вэ? Тэр чи үгээр хэлж болдгоо юм аа. Нэг тийм Тайлбарлаж чадахгүй юу? тийм тайлбарлаж болохгүй. Догтлсон, баярлсан, сандарсан, паникнд орсон. Чиний ингээд охин дээр авч исэн мэдрэмж, хүү дээр авч исэн мэдрэмж хоёр өөр байсан. Хоёр дахь хүүхэд ер нь охин хүүгээс илүү нэг дахь хоёр дахь анхны анхны хоёр дахь гэдгээр л өөр юм. Одоо жишээ нь би бол эхнийхээ хүүхэд дээр ер нь би л бол гэж юм ихэнх нь тэгдэг хаа. Эхний хүүхэд дээр ер нь догтлол 100%, хоёр дахь дээр 50%, гурав дахь дээр 25%, дөрөв дахь дээр бараг тэгээд Авдаг гэж. сайхан өө төрцөн үгээл байж идэх. Гэтэ яах тэгээ зарим худлаа залуучууд нь тэгээ хэлэх байхгүй би дөрөв дэх дээр ч баярлсан гэх нэг ихнэрээ гомдоо. Ямар ч байсан ихнийх дээр бол нэг юм амар Сат тавьсан дээр нэ. мэлмэрсэн. Шатан дээр. Эхнэрсэн шатан дээр. Тэгс тэгс. Тэр бичлэг чинь нэрийг хин дэд юм бол тэрийг авахсан. Золоод байлаа. Золлоо гэдэг байна. Чинаад ч үт юм лөө. Хоёр дахь дээр ойлгосон чи юмч ороод ирсэн те. Тэг нэрээ ботоод шууд зэ тэгсэн те. Нөт тэр чинь бас тэгж ойлгоход орчин нөхцөл хажууд байгаа хүмүүс Нөлөөлт юм байна. нөлөөлөх багт. Гэтэ чи ингээ хоёр дахь дээр яг хажууд байсан чи тэгэхэд ямар мэдрэмжтэй байсан? Яг хоо эхнийхээ хүүхэд дээр болохоор охин дээр харин тий ороогүй шүү дээ цугийн имлэг рүү. Тэгээд орохгүй эхнийхээ хүүхэд дээр орохгүй байхаар яадаг юм бэлээ. Нөгөө нэг аав дүүрт нь их л гоё гэдэг юм бэлээ. Тэгэл өө төрчлөө. Уул төрчлөө гэл гадаа нөгөө ирсэн хүмүүс нь баяр үргээл яаж л маа амар олол ирсэн байсан гэж хэлэх үү тэгэл баяр үр тэгэл би ч нэг чинь ардын баатар шиг Өөрөө төрсөн шиг. өөрөө төрсөн юм шиг л оо баярлаа гэл баярлаа тэгэл хоёр дахь хүүхэд дээр болсон чи яг оронгот тэгээд чамаа их өрөвддөг юм билээ. Тэгэл бас зовж төрдөг юм байна да. Тэгээд гарч ирсний дараа асаргаан дээр хүртэл тэр жил өрөвсөн те. Тий. Яатас тэгээд төрсний дараа халуун хоол унд цай хар шүлийг нуулгахад хүртэл халуун орно гэж байгаа юм чи. Тэгэхгүй бол тэнцээ яг болохгүй бол ер нь бол манай эмчнэр ер нь бас юм төлбөрийг аваад тийм асаргааны хүн цалинжуулмаар юм тий. Асаргааны хүн авах уу авахгүй юу гэдэг сонголттой байдаг. Тэгвэл охин дээр чинь ганцаараа ороход тайрн бүр юм зарцсан хүүхдтэй шүлэг байсан шүү. Гэтэ одоо энэ төлбөртэй өрөө цаанаасаа шүлмэлт болцсон л тий. Харин тийм л яг хуу тэгэл баг багаар сайжраад байгаа юм л да. Тэгтээ тэгээд яг нэг хөрсөн дээрээ бус яг чухал чухал юмнууд нь сайжрахгүй л байна. За ингээд Номын нуруу хоёрын эмнэлэг рүү очих гоо тэрээр төрөхөд аль 6 цаг 20 минут гэж байгаа биш ээ. 5:20 гэж байгаа. 5:10 гэхэд 5:10 гэж байгаа. энэ сургууль дээрээс хөдөлсөн байдаг. Төгөлдрийн 84 дэх сургуулиас хөдлөөд натураас одоо хөдлөөд би тэд одоо ингээд эмнэлэг рүү явж байна. Одоо Улаанбаатарт 20 цаг 31 минут болж байна. Одоо яг 8:31 болсон талбай хажууд явж байна. Төгжирсээр л 3 цаг гарan төгжрээд дөнгөж 2 км л явж байна да. Яа, 2 цаг л болж байна. Тийм ээ тэгээд За баяр хүргэе. Өөр чинь яах чинь. Аа бүтээ. Түүний малхуу гадаа гоё. Энэ хараад энэ хоёр жижигдэн мөөхтэй шил байгаа. Энэ нь одоо хүн хүн шил за. Энэ нь за за за. Зургийн дарсан. Би тэгэд харцсан шээ. Яг гоё. Нуулаад нэг чинь яа. За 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 за. За зөвлөлт урагталтай байхгүй. Аюу харин хурдан нэстэ цагийн дотор Яг баах гэдэг ингээл. Энэ нээлхаа дүүгээ тусаж авах гэж ирсэн. Иви. Жахагийн хүү дүүгээ авсан тий. За тэг би хангаад өрнө. Дараа бичлэг хийж байгаа шиг. Дүүнэр ингээ олон өнөр болоод тахаар уйлах гэдэг шүү гэж. Өшрөөд байгаа юм шиг. Өглөөд байгаа юм шүү. Энэ тулгааныхыг нэг нь аваад өгөөрэй. Аа. Сэтгэл хөдлөл би тэд хуруу хурдлуу таасан. Хурдлуу нэг юм задлаа. Хурдахгүй бол юм яаж. Үгүй яг ба энэ хоосон. За босоо. Лугийн байна. Тэнд бас лугийн аав байна. Энэ машин лугийн аав байна. Лугийн найз байна. Лугийн найзууд нөө. Би байхгүй бүгд дуу хамаатай. Яг тэр хамаатай юм шиг явж байна. Эхнэр маань төрсөн. Хоёр хэлсэн зөвхөт болсон. Манайхын доор шампанское бодолж байна. Гоё наа. Хүү маань 8 цаг 17 минутанд төрсөн. За баярлалаа, баярлалаа, баярлалаа. Хайртай шүү. Баяртай. Ууцгаая, урагшаа, төлөөл гэдэг шиг. За ингээд манай охины влогийн, манай хүүгийн влогийн бичлэг ингээд явж байна. За баяртай, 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 баяртай. За сайлж байна. Төрсөн номидо, народа дахиад аав ээж хоёр болсон. Баяр хүргэе. Баяр.